танашир. Чоба хаугаа өрөөс жоохон эртхэн болцгоо штэ. Цаа чи чамайг сургалаа гэ. Аа чивтэй дөрөлтөө та нар ирдээ явж байгаа гэж штэ. Манай хаавай. Засвар дээр. За тэгээд. Саний юу байна? Бөөний ороод манай хэдэн тэрэг авах юм гинэ. Даргаа дараа бид ч нөгсөн ч юм гэж явах бай. Тэгээ хаа явна гэж вэ? Баюулгийн орхол ингэ дууссан штэ. Зүгөө шүү. Үлгий гэдэг чи ирж очих 22 оноо. Буцтаа уусаас давсач. Хоол дэлзэн. Хөш чулуна. Халахгүй л сэгэж хүчний нэг нэр өгч байгаа байж. Оо тэгвэл болж байгаа дээ шүү. Баригадын дарагт дуулахгүйгээр болох юм уу? Та тамина. Та нарыг ундартай дараг дараг гэж үдийм. Хүнд ч нөөр юм гисэн толгой байх хэрэгтэй шүү. Жишээлбэл бид энэ замыг эвийн онд хөөчилдэж байгаад өөр юм болгоод авчих юм бол наанц баригадын төлөвлөгөө нор. Цаанд ч нөгөө бидний авдаг 15-д маань хэрэг болно шүү. Тийм үст. Чи юу гэсэн яах? Цаадсан сэвэрэндээ хөнгөө байлаа. Загшгүй. За төрглээ. Хөнгөрний гүчхөр өөрийнхөө зүтгэд гэдгийг та нар ямар мэдэхгүй. Аа да хоёр зулаа шүлээ. Чи битгий нэрлэхэд. За яах? Нөхтийн төлөө юм байна. Хэлээд л үтээ. Үнхэрийн хоёр зулаа зулаа шүү. Энд хийд гэж гарсан үйлчлэгээ засварын ажил хэр зэрэг чанартай байв да. Тэр гэвдэрч саадс юм их гарв уу? Гайгүй шүү дээ. Уу хаяа мэрсэр юмч гарч ил байла. Ургацын штабын нүүдлийн засвараар аргалаад өнгөрөөсөн. Үзлэг үйлчлэгийг тогтмол хийлгсэн болоод ч тэр юм уу? Ноднго бодвол толгоо өвдлөг үйл яваад ирлээ. Би толгоогийн тэргнээс л их айж байла. Хууч юм уу тэрэг залуу шинхэн жолооч хоёр чи яггүй шүү дээ. Ууланч нэг хүний гараар сайхан эдэлсэн болохоор 60-41 ч бөхөр бол тахима өх болоогүй л дээ. Бин зил хиддгийм да. Бид тэр талаар арга хэмжээ авъя. Оо, ашгүй дандаг чи энд байсан юм уу? За танаа баргаад маргааш замд гарах болоод байна. За инженер яа. Эднэрийн тэрэг хэзээ байсан болох вэ? Маргааш. Үлдсэн хэдэн 2-3 хоногтай байх. Техникийн 2 дугаар үйлчлэгээ хийх шаардлагатай машин бас хэд хэд байгаа. Инженер яа. Нөгөө өдөр гэтэл бэлэн болгож өгтлээр та арга хэмжээ авч өгөөч тээ. Энэ хэдий маань амлалт үүрэг авсан хугацаанд хаяан тулчаад байж. Гэтэл тоон километр нь үдээ. Үдээ. Гой. Баян үлгий халах гол гэж нэг зам гараад байна. Тийш нь л. Тэр ч харин боломж юм биш үү? Гүй, ерөнхи. Та цаад хэдийг нэг мундагдаад. Гүй. Ерөөсөө нэг сайн үзлэг үйлчлэгийг л гаргачих шилдөө. Тэр яаж болох? Ялангуяа энэ хүйтэнд тус биш, ус бол. Гэт. Яг лэр одоо миний хэлсэн үг болгон танд ингэж үн хөндгөө болчихдг байна. Хийх ёстой юм аа цаг хугацаанд нь графикаар л хийх гэж байна. Та ноом төлөвлөгөө гэж урд нь сайхан үг хэлчих гээд. Араас нь Доржиг ховдод сугрыг овсад явуулъя гээд замыг аль болохоор танд тал харж хуваарлаад байдгаа болж үз. Оо. Тэгэхээр энэ баазын жолооч нарын бүх ажил миний завраар явж байгаа болох нь. Айгүй байлгүй. Чи гэж нэг хүн байхад чиний цан бас очир мэд хүн бий мэдв. Би тэнд ч очиж яана. Үнэндээ зовлон их байна дарга. Өвсөнд явхад тоон километр наривтай ахгүй. Зам гэж ч бас таник там шүү дээ там. Та дондогоо тэнийг ороод ирэхгүй юу? Цас их орсон. Халтар гайхтай байна. Ер нь ч тэгээд муугаар батхад аваарас л болвол яана. Гэвч тэгвэл сайтны хэрэгэд болох нь байтугай. Энэ сахалтай толгой мөрөн дээр үлдэхгүй болох байх шүү аа. Орох уу? За за. Ор ор. Сууцга. Дондогоо танаа шаарта суугаач. Дарга. Халбын аваад дэлмэн дээр л гихч болчих вий дээ. Аяттайхан зам өгч байгаад тэр цол мандат ийл ах болч. Та засвар үйлчлэгийг л төрүүлүүлээд өгч үз. Тэгэхээр ийм байна хөнхөргой. Бид хэд хэдэн саятны бригадтай боллоо. Одоо тэгэхээр тэдний чанарын хувьд нь л анхаарах цаг болж. Харин тийм ээ. Би ч гэсэн бас энэ талаар нь бодоод тоон километр шатгуу хэмэлтийн талаар авсан амлалт дүүргийн давууж бийлүүлүүл гэсэн атай дэмжиж байгаа юм. Энэ бол ерөнхий үзүүлэлт. Бид сайн тэрхтээ өөдөө хэдэн жолооч нийлээд сая тоон километр явцдаг арга барилыг өөрчлөе гэж дондгийн бригадыг байгуулав үст тэ. Дарга. Устд цугларчлаа. Одоо ахм очлоо. Одоо бригадыг техникийн үзүүлэлтээр нь биш. Гишүүдийн ял суртахуун, соёл, оюун санааны төвшинг харгалзан үзэж дөгнөх зорилт тавьцгааж байгаа юм.
арын хуруудаг шим гэж хаах дээ. Миний снагаар бол хэдтэй баазараа сайтан болчих юмсан гэж бодож байсан шүү дээ. Бидэг дэмбэрэгтэй сайхан санаа байна. За тэгэхээр та засвар үйлчилгээ хийлгэсэн нэг бригадаан бойноо баатдаг. Дондгийн бригадын засвар үйлчилгээг төрөсгөж өвсний тээвэрт гарах. Тэгээ. Дондог хөлөгөөч. Танай нэг жолоочийн хүүхдийн сурлагын тухай мэдээлэл нам өрт ирсэн байна. Та нам өрөөнд дарахтай нь уулзах. За. За баяртай дарга. Баяртай. Чаахныг багштай уулзв. Уулзах. Чи нарда яс их бичиг данстай зуралдаад байдаг болов. Баригадын гишүүдийн ажлын тайлан, хүүхдийн сурлагын үзүүлэлт гэдэг. Ирсэн жорын бичиг болох юм байна шээ. Ин гижил моогнор чин цаас сохорлуулж суулгахын оронд галтергатай үед ганцын даваг гурав даваад ирээ гэвэл амархан шээ. Тийм ээ. Байн. Цэгма. Би цэгээ билүү, мэгээ билүү танаас хөвлөгч. За. Гэнэ. Тэгээд тэглэв яхаа очлоо. Унаа гарсан уу? Очлоо. Аа. Тэгээ. Эдэ та бас явах гэж юм уу? Тийм ээ. Би явахгүй болохгүй нэ. Чи чинь өсөгдөр жижүүр хийгээд өнөөдөр амрах биш үү? Яралтай хаалгаа гарч гинэ. Юхо. Саяара. За. За баяртай, саяара. Баяртай. Оппа. За баяртай. Сүхэ. Би тоглож байгаа нэг гэж биш. Өөрөө яах вэ? Гарын даахгүй л өнөөгөө тоглоно гэж байна. Сугара. Чи толгаа дундаа хийгээд яваарай. За. Тэнд цас их орсон гэдлээ шүү. Хоёр гурван хоногоос би энд үлдсэн тэргээ аваад гарна. За. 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 Баярлалаа. Сая уу. Яах вэ? Гүнж билүү хаалтаа байгаа. Утаа гарч байгааг харахгүй нь гэж үү? Намайг ирэх болгонд утаа гарч идэг. Тэгвэл миний дүү ямар нэгэн хов тавилыг хүлээж байгаа юм биш үү гад аа? Цөөрөөд ирлээ. За сайн юм чинь. За алдангаа би сайн уу? Сайн байна уу? За санин сайхан юу таав? Бэ, санин сайхан юу вэ? Юм гээ. За ороо. За хөөхтүүдээл үүсэл тээгээд байна уу? Оо тийм. Үүсэндөө л явтахаа.
За, ахын дүү сайн уу? Сайн, сайн байна. Гү таамар чи яах хэв дуу. Дүүгүү маань гоёо доо. За, чулуух болилдоо. Бас хүнж. Аа. Манай дүүч нэр ийм шүү. Тийм үү? Шууны баган жирэж хүний баган явна. Би байр авчихсан шүү. Ашгүй дээ. Сугра. Миний өгний тэрэг яагаад вэ? Оох, нэг л болчихгүй байна. Яхаа оролтдгийг юм билүү. Тэгээ, оролт оролт. Томоо! Хай! Давааны зам ямар байна? Давааны зам шаггүй байна. Сас ихтэй. Дахиад шуурвал ер нь зарим газараа бөгөлчих магадгүй. Тэгнэ байх гэж бодоод байгаа юм аа. Тэгээд урагшаа хоосон дэрэг явбал энэ хитэн засна хаалтыг өгөөд явуулгээд хийгээд сууж байна л да. Та нар ханаад явах уу? Яаж магадгүй дээ. Тулгайгийн тэрний дискийг тохируулна. Тэгж яаж болно? Чимгээ! Аа! Ороо ус хүрхгүй байж магадгүй мөсөндөө явна шүү. За за. Тулгаа! Жоохон эргүүлээтгээ. Аа, аа! За, болно, болно. За, юу болж байна тамина? Чулууна. Өө, юу гэсэн? Өнөөдөртөө энэтэй насалдаад ороочих нэ дээ. Зам их хатгаатай байгаа штэ. Тэж тийм шүү. Ер нь энэтэй хонцоход өглөө эртхэн гараа шидчихвэл яасан бэ? Гажигч юм аалга л да. Болно, болно. Замынхан ганцыг ороо уучхаад унтаад өгн дөө. За, болно, болно. Баха яасан бэ? Эргүүлэх үү? Эргүү, эргүү, ах нь одоо очлоо. За, Али, ах нь. За, эргүүлэх үү? За! Ого, над дээр нь хийчих мөр юм байна уу? За, болно үст дээ. Одоо хэрэггүй. Хай, чулууна. Чи ер нь тэр хомгийнхан ганцаас ороо балдангаа дамсуулчих л яасан юм бэ? Баг чулуугаар их чулууд оргоно гэж үгүй шүү дээ. Та яримаар уух биш. Болдгоо санаа. Тэрийг хараа. Чи мөснөс нь ачилцаад өг. Гүй юу, авцаасаа л яаж хэлдэг. Хэрэггүй дээ, хэрэггүй. Та явчлаа шүү дээ. Үш. Хай, гүнжэ! Би чам тусах явуулдаа шүү! Чи энэ нэг сайн зараатахаар! Замчлаа шүү дээ! Цаадах чинь айчих нь үү? Гүнжтэй мөсөнд явуулчихлаа. Аа. Амьдралдаа хүн шувууг анх удаа ийм ойхноос харж сайхан шувуу юм аа. Сайхан ч сайхан. Гэхдээ гинэн амьтаа. Яагаад тэр? Аав маань энэ харсны замаар банк явдаг байсан гэвэл нэг өглөө явж исэн чинь хэдэн хүн харцаан тойроо сууж байж л дээ. Тэгээд орой нэргээд ирсэн чинь мөртөг наалдаад өгчсэн байсан гэвэл юм үзэж
ухаан суваагүй надаас л болсын. Мөсөн дээр хүн үргэж байгаарай. Өвлийн хүн усанда байх ёстой гэж ярьдаг. Явя. Яс ороод ирж ирэх юм аа. Яс ороод л. Ахан зөвлөцөд гинэ. Хөөд. Чи юу хөө би зөвлөцөх юм. Зөвөрөө. Оо чи чи сохор юм уу? Йоо их үл гэсэн хайчглаа гин. Гү чи ер нь ингэд навсгаж явахаар тэр тэргээ юмзалж байгаач. За тэгээд ахын үсэн цайтл ер нь юу эсэг үдсэн байхад цагтаа цайлгаж цайлын мөнгөөр бялхаж ууж идэж өмсөж зүүж явлаа. А ог тарайлгаж явлаа. Онкол төрчихж явлаа. Сайн шаагдчих явлаа. Чагал урамшилж бас баг зэрэг гүртэж явсан. Тэгтэр их давяа байгуулсан байхгүй. Айч тарси байхгүй. Таун тони машина тамсаг болго байгаа хэрэг. За. Та нар сайх уу? Аа тэгээд чиис тав. Пулуу тэрэг. Монгор ногоон зилгээл бүгд энд унаж идэллээ шүү дээ. За энэ зам дотор ч н одоо ахын ч гаргасан зам ч вэ? Манай нөхдийн гаргасан зам ч вэ? За та нар ч яхав те шорон зам дахир тойроо өнөөдөр их хэл байх л да. Тэр үед чи л одоо бид нэр л машинаар гаргасан зам байгаа юм шүү дээ. За. За хөө хөтмөн. Ам халаад хэрэгтэй хэрэггүй байхын бурж өрхөл уучлаар. Одоо эртхий явуулгүй хорыг байна. Болдонгоо. Болдонгоо. Та манай өрөөгөр нэг ороод байхгүй юу? За. Тэгэж бодох бай. За. За. Хөө манай ахын Арахан боллоо явъя явъя гэд шаардаад бүр болцсон хүүхэд байгаа юм. За ахын нэг дарга цай уулаа шүү. За тэгээд та нарын энэ давж байгаа давааж одоо засмалтаа сайхан болж дээ. Ээ дээр үйд ч юм уу гэцүү байсан юм шүү дээ. Тэр солонгийн даваа, сохотын даваа, ганцын даваа, загастын даваа. За тэгээд тэр баруун аймгийн алдартай даваануудыг яанаа. Таян бангийн даваа, танчийн даваа, их вагулаан даваа, шин даваа. За тэгээд бодомчийн гавцал, ботго найр гавцал, болдгүй суулгадаг боорчийн гол, дотор нуруу талдардаг байдргийн гол, дотор муу хариулдаг хобдын гол. За тэгээд хүүхдүүд мөн одоо та нарын насан дээр явсан болоос. Гэхдээ тэгвэл мөнч их ажил киндэл гэж бодогддөг юм байна. Тэгэлгүй. За, малтангаа. Оо. Сони сайхан юм сонсч их баярлалаа. Би тэд хотоос танд зориулж ганц шил юм авчирсан. Оо, их баярлалаа. Хүүхд минь их баярлалаа. Гэхдээ тэгээ явсан зам хийсэн ажиллаан бодглоор өөртөө гомдож гонсоогоо дуулах юм алга. А харин хүүхдүүд минь та нар залхад байш уу? Ээд. Жолооч хүн. Энэ арих гэдэг хэдэг л цэрэлж явах хэрэгтэй. Тэгхийн болвол та нар хүрчсэн газраан хүрнэ. Алтан шардсан гэж бас үлдээхтэй шүү. За. Гэхдээ та нар одоо арих гурван өнгөтэй гэж дуулсан бид дээ. Царай харлуулдаг, цэс ногооруулдаг, хамар улайлах гэдэг гэж ярил. Гүнжээ би чамайг буудлаад гачуулах чинь хоёулаа нэг ийм бэлэг авчирсан. Их баярлалаа. Жолооч алга энэ санаатай байдаг бол сайхан л байна. Ялгаа юу байх юм бэ? Таны машин ямар гоё юм бэ? Энийг авах чинь айсна. Наад ямар авгаа гэх штэ. Дүү маань л ойдгий. Би ч тэгээд буудлаар л болц зүгээр хийж явдаг юм шигтэй. Аа тий би ч юмд нэг юм зөвлөж авчихсан. Алийг нэг хараад хий да.
Ой, дэлхэн гоё. Баярлалаа. Гоё зүйлтэй. Гүнж, би нүг хэлээ. Хүйе, та яаж ийнэ? Болооч. Гэр зогсооч. Биш, хөш. Бололтоо. Хөш. Хөй. Йо, йо, йо. Гар самарчаад явчихлаа. Загаа айгүй яаж ямаг. За, хөө хөтөв. Та нара хоолндо идэж ууж утсан бол итгэн амар да. А харин тэр жижигүрийн өрөөнд байгаа самбар дээр машинахаа номерыг шохоогоор бичээд төлхөөрөө дэрэгдэн өлгөж хоороо. Ахан сүн жаахан жаахан асаагаад ирэх юм. Гардууга сүмд таны дуудаж байна. Оо за явла. За тэгээд арчаатар муутай жолооч устэй идэг. Авга муутай жолооч ууртэй идэг гэж үгүй байдаг. Арчаатараа хөлдөөж юм болооч өнгөрхөн дэр шүү дээ. За баяртай. Кинээр яг таны 100 грамм авсуулдгүй юм байж. За хөчөлөн баг чалуугаар их чалуу дэргэн гэдэг энэ дээ. Мэдсэн бол өөрөө хүртчихгүй юу? Согруга ирлээ. Загних байх та. Юу загиндгий? Алгаш. Тэ чи натаа ухаж хэрэггүй. Чи чи. Чи ч ястаны лайц сэр юм а. Ийм хүн юмд хүч алдуулж байдаг. Али яваа тэр тороосо байлиг. За. Чи одоо юунд уурлаад байгаа юм? Уурдахгүй яах юм? Аль өчгөлрөөс оч хамаг ажил боллаад л. Чи юу гэд нөхөмөрөө? Суур минь, эвдэрдгүй машин суудгүй жолооч гэж байдгүй юм шүү. Наа тэгж яривал би танаа барьгаа түүний тэрэгчилж явах жараагүй. Ер нь юух гээд байгаа юм. Юм бүхэн хоног хугацаатай нарийн тооцоотой болсон цаг. Чамайг бодвол өөрийн гэсэн үр хөөхтүүдтэй тэднийг нь тэжээх гэж орон шүү мэдээ. Чи юуг нэ? Юух гээд байгаа юм. Та нар чи юуг нэ? Би тэргээ дахиад яаж ойлгохгүй юу? Тэгвэл дахиад хэлээд өгнө. Одоо юм бүхэн хоног хугацаатай нарийн тооцоотой болсон цаг. Дахиад ингэх юм бол хаяад явах шүү. Сайн байна уу та? Би оюун зэцэг багштай уулзах гэсэн юмсан. Аа, би байна. За ашгүй. Намайг Дондог гэдэг. Би Мягмарын хүүхдийн талаар тантай ярих гэж явна. Аа, та баяр сайхны аавын баригад энэ дарга байх нь. Тийм ээ. Танай газрын намын үрийн дарга намайг өөртөө чинь уулзаар ирсэн юм аа. Би тээвчтэн амьдралыг баг зэрэг гадарлана. Гэхдээ Мягмаргийн хүүхдийнхээ төлөө огт санаа тавьдгүй хүү юм уу? Ерөөсөө ирж уулзахгүй юм. Бидний ажилч голцуул хөдөө хээр явдаг болохоор үнэндээ завдаа гардаг үст те зайлгүй. Манай ингэж олооч хэцэгтэй хүүхэд хэд бие. Тэд нэр ирж уулзч л байдгийн. Ер нь хүүхдийн төлөө сургууль, ар гэр хоёр адилхан санаа тавих ёстой байдгийн. Тэрч тийм л те. Баяр сайхан сүүлийн үед би жолооч болох юм чинь гэд хичээл намад автсан байж сурлагын доголдолтой хүүхдүүдийн таанд орсон. Уул нь сэргэлэн хүүхдэлтэй. Ер нь одоо чинь шинжлэх ухааны техникийн хувьсгалын эрин үе. Та физик хий мэдхгүйгээр яаж сайн жолооч болох вэ? Тийм би ээж автай нь уулзъя л да. Та нар жолооч гэж зөвхөн жолоо мушгаад л давхиж явах биш.
машин техникээсээ гадна янз бүрийн өргөн мэдлэгтэй байх шаардлагатай гэдгийг давхар хэлж ойлгуулах хэрэгтэй. Баяр сайхан бас ангидаа их нөлөөтэй хөөгч шүү. Мэдж байна, мэдж байна. Та ч бас өөрөө сурагч байсан хүн ойлгож байгаа байх л та. Тэр чи тийм л дээ. Гэхдээ би багш нарынхаа жихийг халууцуулж контор дуудагдаж яваагүй л хүн дээ. Заама. Явж тагал. Танай хөөгтүүд ч том боллоо доо. Би баяр сайхны багштай уулзлаа. Танихтад. За. Чи сүүлийн 2 жил их эцгийн хоролд очиагүй юм а та. Дондөг минь дээ. Чи юмны нарийн учрыг ойлгохгүй. Харин дэх тусмаа ярилцъя. Хүү маань 4-р ангид орсноос хойш аава бас сургууль дээр битгий очиж гэж гуйгаад байдаг болсон. Ахэт маань ч гэсэн ялгаа байхгүй. Арай төрсөн ичгээс ичээд баймаргүй юм да. Ичилгүй яах вэ? Хүүхдийнхэн сурлага хүмүүжилд анхаарах нь байтугай. Угаагаад эндүүдэд тавьтсан хувцсыг л аваад өмсчихдгүй хүн шүү дээ. Чихрээт. Заах. Ер нь энэ хүүхдүүд чинь цөмөл ийм болсон юм байна шүү дээ. Нагмар минь. Чи ихч явдаг, ихч явдаг сайн жолооч. Ихтэй өөрийгөө бодооч. Хоёр хар соёлыг анхаараач. Би яасан юм бэ? Байдгаар л байна шүү дээ. Явдгаараа явдаг. Хүүхдүүд чинь яахлаараа чамайг сургууль дээр нь очиулах дурггүй байдаг юм бэ? Чи сайн бодоорой. Энэ их төмрийн хогоор яах гэсэн юм бол да? Чиж мэдээгүй юм уу? Чи сонсоог юм уу? Гүнжийн буудалда машин халаадаг нь тавих юм гэнэ лээ хөө. Тэгээд энийг ачуулж байхгүй юу? Манай ерөнхий инженер санаа ачуулсан байх. Манай найз ч ганцаараа ч гэсэн ачуулж байна л да. Тэг нь баха чи яваа. Яг л зүйлээ дагараа. Ажил надад хэрэг. Бүрк. Бас яваад наах. Бэргэл тэргэл. Юу байх? Ма хөп. За. Хоёр ийм хоёр хүнтэй чирн юу алцхой даа. За л өргөөрэ. Ээ дэш го чиний над. Ээ чи жоос чи. Агура явчихдаг байна. Түлхэж. Эрэхгүй. Сүү. Чам шиг хөлөөр мах. Хулаар айрыг уудгүй ч гэсэн өргөчхөд өмгөнө хөө. Чамд ямар харж суухаас хацхын заяа байх штэ. Сансуу. Манири ийдсэн бол ходоо дундон. Бидний ийдсэн бол эндээ шиг гэдэг юм аа. Яна шингээс би ч одоо хөвсөй. Аа тийм. Барин хатгахгүй байх чи. Чи та яа мэнэ чи. Одоо барьсан. Ийдсэн хондоо. Яа. Яа. Бот юм яна. Бот юм сэлдэ. Яа. Тадан таарууд чи томгочод. Аллаа. Ямаа тойлоод ингэж хүчтэй. За за за. Бол бол. За та нарыг дослож байж хөл гараа бэртээ ч хэвдэ. За мэгмэр минь. Баяр хүргэе. Юу вэ? Манай баригадаас гадаадад явах хүмүүсийн тоонд чиний нэр орсон шүү дээ. Оо тийм үү. Баяр хүргэе мэгмэр. Сайн байна. Том утга баяр хүргэе наа. Явах юм гэнэ лээ мэгмэр минь. За чи эртний шиг гэртээ хараад тэр явах юм маа. Тэр тухай таныг эсгэн дээр олоод чинь. За. Аа за. Одоо явах. За та нар чи юм аа төрөхийг ачичгаад. За за. Эртний одлцгоо. За за. Мэтэг. Чи юм үзэж нүд тайлснараа энэ нэг зөвлөгөө өгөөч. Юуны өмнө 3 онгийн кашча навддаг юм. За зүйтэй. Өглөөгөр саарл яна. Өдөр тийшэн болоод ирэхээр хүрнэ. Орой тийшгээ харьяга. За тэгэл үнэстэй ус сэнгэнүүлээд бүжиг таанцгаар жиригэд байж тээ. Найс нар минь. Моо бүч нь одоо хилам мэдхгүй яадаг юм блэ? Зүгээр зүгээр. Уулзангуутаал
дараас чи гэдэг. Шофёр гэж. За тэгээд салхтаа. Дасвитаны гэдгийг шүү дээ. За багийн. Хөөе, та нар хүлээж байгаа. Би одоохон. Зүгээр зүгээр. Чи юм аа мэлт хэл бат. Ер нь ямар арга хэмжээ авсан юм бэ? 3 сар тушаал бууруулж ажил болсон. Хин тэгж шийдсэн юм бол та лавтай сайн дуусна уу? Өвснө ш таваасаа. Тэр өдөр тэргийн нэрж авах гэсэн байх ч үлээ. Яагаад уучих вэ? Гайгүй л байсан юмсан. Яагаад уучих вэ гэв. Цаадах чинь бид нарыг амаар мэн ганц шороо өмхүүллээ дээ. Энэ мягмар чинь одоо гадаад явах гэж байдаг. Гэтэл одоо энэ нөхөр чинь ингээд 3 сараар байхгүй. Тэр амлсан тоон километрийн шин хэн явж бийлүүлэх юм болж байна. Тэр талаар бол харин бид нар одоо ярилцж байгаа гэж. Яах вэ дарга? Оо, сайн байна уу? Ороороо энэ чи. Чулууныг одоо яах вэ? Яах юу гэдгийг юм бэ? Тэр гүнжийн бодолд нэг селектор шаардлагатай байгаа. Тэнд л дулаалгын хоолой тавиад л явж байг. За асуу маша. Уртхийн замд дууган дулаа явж чаддаггүй юм бол уул юм хурд очоо тэр. Хүйтэн төмрөө төврээд хэвтэж байх цааш. За, жаратчлаа явж үз. За, заяа. За, баяртай. За. Чи юу гэж яваалаа? Машин хэрэгтэй байна. Машин? Машин уу? Машин болноо. Нөхдөө санал бодлоо хэлж байгаа юм байна. Би бас ганц нэг юм хэлье л да. Тэгэхээр манай чулуун ер нь хүний үг байх талаараа тун таарах юм. Анх энэ варгадыг байгуулж байхад манай хүний ууж ичсэн талаар бас л яригдчихэл байсан. Хэл сануулж өгчөөс. Гэтэл одоо байж байгааг нь хара л да. Варгадыхан хамт олныг саятны варгадын цол мандаа тахгүй байгаа яг энэ нэгдэхтэй үед мөн л архи уучхал сууж байна шүү дээ. Өөрийгөө чихохроолоо. За хамт олноо чихохроолоо. Нэг бол архиа угаад цаашаа явах. Эсвэл архи ухаан болж жолоогоо барих. За жолоогоо барьд юм аа гэхэд энэ варигадад байх үгүй гэдэг талаар ярих хэрэгтэй болно да. За тэг ийм л явах шүү дээ. Би нэг юм асууж болох уу? Асуу асуу. Ингэхэд чи ер нь яагаад харих уурц юм бэ? Нөхөд чинь чамаас юм асууж байна шүү дээ. Дуугараач. Зүгээр л. Зүгээр л гэдэг чинь юу гэсэн үг вэ? Чи ер нь үнэн хэлэх дурггүй байна уу? Чулуун би хэлдэг үгээ хэлсэ. Цогрыг харин иймэрхүү юм ярина гэж үнэндээ бодсонгүй. Чаари. Цог явсан нөхрийг арих ууж очоод чи хаана юугаа хийж байсан? Үгүй чи болдоо. Чулуун чи ямар нялх хүүхэд юм уу? Үгүй би тэгээд асагч авгаа нь биш ээ. Хайх байх. Баатын захиргаа намайг энэ ээлжинд гадаад явуулах болсонд би их баярлаж өгсөн юм. Гэтний нөхөр маань ийм асуудалд орчихсон байдаг. Бидний авсан амлалт төрөг 10 км маань юу болох вэ? Хэн тэрийг хийчих вэ? Ийм болцсон байхад чинь
би яаж аятай тухтаа амрах юм бэ? Ерөөсөө би явха болохоор шийдлээ. Чолоо, өөр чамд хэлэх юм байна уу? Алгатай. Хоол бэлэн болсон шүү. За, одоо очлоо. Очлоо. Чулуун бол сайн жолооч. Гэхдээ уудгаас л алдаж байна. Муугаан орхиод сайчуудын цаашаа явъя гэсэн санааг зарим нөхөд зухуйлгаж байна. Ийм байж болохгүй. Бид чулууныг баригадаасан гарыг гэсэн ч гарахгүй. Хамтал явна. Нөхөд минь, бид алдаж онсон нөхрөө аварч хамгаалах хэрэгтэй. Чулууна, за чи энэ хий гэсэн ажлын сайн хийн шүү. Бид чамд итгэж байна. За, ийм л байна. Хоол идэлгүй. Заама. Оо. Ашигт. За баярлаа гү. Зүгээр. Би чамтай нэг ярих юм байна. Моогныг оочлаарай. За, яасан блэ? Уулын чамаа гадаадад амруулахаар захиргаа шийдсэн байсан. Аа. Би Нэгмарыг ихний нээлтэнд явуулж өгөөч гэж саналаа өгөөд өөрчлөлтсөн юм аа. За. Хош. Би чинь ямаргай тарчхаад энэс чинь хасагдж байгаа юлээ. Наад ихтийн харуураа санаарай. Цаад Мягмард чинь хувийн соёл гэж даанч алга. Чи бодоод үзэлт хүүхдүүд нь хүртэл эцгийгээ сургуул дээр очиулах дург байдаг гэв. Ийм хүний чинь яах вэ? Арга хэмжээ авъя болохгүй. Хэлээд хэлээд үг авдаг. Уулын би цаадхыг чинь юм үзэж нүд тайлгуудаа л гэж бодсон юм да. За, тийм байт юм байж. За, тэр яах вэ? Чулуу! Маш. Чиг тойр энэ ажлын цаана гарчвал аштай юу? Нэгэн тэгсэн юм болох байлгүй дээ. Танай инженер ийм юм зохиодох толгойтой л алуу юм да. Манай энэ дэрсэн машинуудыг өвлийн цагт халаадаг бол улс мөн их шатхан тэмнэн дээ. За тэгэлгүй яах вэ? Чулуу, чи одоо агнуур анги, ахан асааж ирхи. Зараас. Болдонгой, би яваад электрод аваад ирэй. Оо, тэг, тэг. Я чина. Я чи зүгээрээ. Гүй чи. Юу чина? Ингээд хүн элэг болчих. Гэй, элэг өрөх юм байхгүй л хий чамтай зүгээр
тоолж өстэй чи бас нэг юм амхаах чи үн чи юм нэ вай чи тэник энийг аваад яваарай Ава энийг ээж төхий. Баяа минийхөө. Ава хөө явж зурх тавьж. За. За тэг тэг. Чи цаах уу? Усаах. Тонсрэ чи сууж байгаа ч үү? За, намайг өвснөөс их л зарч яах. Тэг ёо тэг. Хөрн байгаа. Хөрнээ. Аа, энэ хэдийг бас хаталмтын даваач хийчихээ. Маа. За. Хөнхөө хөсөөд юм яаж байгаа царайг. Хөөтэй төлөв шиг. Хөнхөр чи юу мөнгө өгдөг лээ? Оо, би ичийн төхөл өгсөн. Хойхо, энэ хэдийг би аваад өгдөг. Тэгээ. Дайврын хэдийн юм чирсээр явтал, бүр олегтой салинч авхан байлаа. Юун дайвэр вэ? Яхуу дээ, манай хэргээд хэдлээ байхгүй. Унаж яваад морио, ханилж яваад нөхрөө гэж, чи юунд хамт олно ангэж ярьж идгийн бэ, эвгүй юм биш үүдээ. Хэц, өөлхэр гаруулж, өөлхэл болно да. За, тэр яхуэ, ээж нэган сонний юм хавчарсан, тэрийгээд хүлж хэ Оо, тэгвэл чи ижид өх хэдэн төгөргөө бас аваачаад өчхөр. Оо, ах. За, миний дэ сайн уу? Сайн. Та сайн явж ирв. Сайн. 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 Бичээ, бийн ганц хүзээ адсан нэг хоньнийм хачарлаа. За, тэр маханч таарвах юм билээ дээ. За, яаху, яаху. Би таир нэг өө хэдэх биш. Номон сайн уу? Сайн. Миний дөө. Санасаа тэр гүзээтэй цэснааш наруулаад бэлдээ. За. Шуудайрхан намаг очхарай. Муур нь хоонд чихж магадгүй шу. За, за. За, ээж бий дангу. Сай. Хоёр үнэ маана өвстэй үздээ. Өвстэй өвст. Бийн хэдэн шуудай хийг авчлаад гэртээ болгоц юм сан. Хуу яасан сай юм. Яаж дөхүүлдөгүлээ. За, тэр чи... арга нолдох байлгүй дээ. Хэжээ дондог гэдэг даргын хийний тийм намайг ховдоо оноо хэрглээн тэр гэж яриа гаргаад болдгоо шүү. Гүй юм бас нарийн болж. Ахаа энэ тасыг яах вэ? Оо миний дөө наараа тавьчих. Хэжээ. Энэ хэдэн төгрөг? За. Миний дөө наашир да. Наам. Чихэр авчид дээрээ. Баярлаа. Маа минь хүү, энийг дав тавьчих. Миний дөө, ахтаа цаанаасаа тэр хөөрг аваад лээ. Эхдүү дондог ирээд, дорогны хатаас нь цус авчирч өгсөн. Тэгээ чамайг магтаад л байна лээ. Гудлаа. Явуулж яхгүй заадагч. Даа тэр байтгаал магтуулж явлаа. Чиний санаа таардаг хүн гэж байдаг юм уу? Олонтойгоо явсан дээр шүү. Ээж юм дээ. Би ч тэргээ сайн мэдэн. Зам аж мэднэ. Зам ача хоёр байж яхад амьдрахгүй яах вэ? Чиний мэдэн чадна гэж хангалтдагч яама байна. Улс ажлыг сайн хий. Дондох сайн хүү шүү. Ээжэ махаруулах уу? Хүүсээ оруулдгүй яах вэ? Хой, тулга! А? Цайгаа уу, орчхилөө! Цай, отохо! Ах!
Саадах чинь ээ. Хаа явна? Тэнд л байна. Зочиг амтын чинь яахлаараа биднес дандаа тасарч явдаг байна. Ажаад байхад биднес илүү үйдэж угаад байгаа юм харагдахгүй юм байна. Бидний хоолноосоо хараач нэ гэж айдаг юм биш байгаа та. Эсвэл тийм нарийн хүн үү? Тэрч тийм ээ. Гэхдээ заадах чинь хэрэгтэй гэж үзвэл алгын битгий хэл нурууг нь тэний юм тавьж мэдхэд хүн байгаа юм. Манай хэсэгт хэдин шин тэрэг ирсэн гэж сугар ярьж байл. Дүү хөт өгдөг болов яадаг бол. Болохгүй бол дондгоор хөөцөлдүүлэн дээ. Шин машин авчихаад авгаагаа тэрэгдээ суулгачаад их цамын тоос босгож явбал мөн сайхна. Боддгол бодол. Ахын дүүтэй гүнжийн харнуудын авчигна гай. Тэр намайг тавах болов уу да? Тоолгүй яадаг юм? Хаарч л байгаарай. Яагав хөө? Бидэн тэлэхгүй. Аа, мөч хэргүүлийн дугаа гараад. Солимор боллоо. Энийг алё, яагач вэ? Улга, жим бэрдийн хойлоод өчх. За. Би тийш очих уу. Мангар гэдэг. Тулга, хийгээд тавьчихаа. За. Зүхээ. Сумын наад төрүүл. Улсын наадд 3-5 хэрийн аль дээр вэ? Чи ер нь дандаа нэг ашиг хонжоо ярьж байгаа юм аа. Онсон ч гэсэн улсынхаа дэвжийн зодоглох сайхан байдгүй яах. Тулга, наад хаач. Тэр 2 дугаар хэсгийн жолооч сугарыг баазын аварга тодорхойлсон асуудлыг авчих. Орж болох уу? За. Сайн байна. Ор ор. Сайн байна. Эдний хэсгээс чи өөр нэр дэвшүүлэх хүн алга гэж үү дээ. Хэнийг тэр вэ? Танаач ч одоо бүх талаараа сайн жолооч олон биш үү дээ. Жишээлбэл хэнийг вэ? Баригадын дараа Дондгийг. Аа, Дондгуу. Дондгч байж болох юм л да. Гэхдээ явсан тоон километрийн хувьд бол сугар бусдаасаа хамаагүй даваатай байна. Чадхуун маш их хэмнсэн. Гэхдээ харин Дондгийн баригадаас ч нэг нь арих ууж яваад ирэх асуулчихсан. Тэгэхлээр ч одоохондоо цал мандаа таавах хэсгэнч тодорхойгүй байна шүү дээ. Тийм ээ инженерээ. Дондог бол хамт олныхоо төлөө ихээхэн чармайлт гаргаж ажилладаг хүн байгаа юм. Явсан тоон километрийн хувьд сугарт хүрэхгүй байж болох юм. Гэхдээ нийт хийсэн ажлын нэгдгэн дүгэнд үзэх юм бол баазын авраг болох боломжтой хүн гэж би бодож байна. Ер нь жолооч сугар олон нийтийн ажилд оролцохтой мó хувь аавааддаг зам ачаа гол шилдэг гэж олон удаа шүүмжлэгдэж байсан. Явсан тоон километр болон бусад амжилтуудыг харгалзан үзэхгүйгээр дан ганц хүнийхэн чанарын хувьд энэ асуудлыг шийдвэрлэхэд арай хангалтгүй юм шүү. Тэгэхээр энэ асуудлыг шинэ ангартал хүлээвэл ямар вэ? Даргын хилдэгч зүйтэй хаа. Дарганад болох уу? За. Дандаггүй залуучуудтайгаа их сайн ажилладаг хүн. Тэгээч манай эвлийн хороо дондоггүйд Монголын хусгал залуучуудын эвлийн төв хорооны тэргүүний халамжлан хүмүүжүүлэгч тэмдгээр шагнахаар тодорхойлоод байгаа. Ер нь энэ завшаанд хэлэхэд манайхан залуучуудтайгаа их муу ажиллаж байна. Баригадууд тэднийг машин техник мэдхгүй. Дадлага туршлахгүйгээд авдаггүй. Тэхэд тулгай хар. Дондоггүй л ач үздэ. Ийм дондоггүйг баазын арга болох саналаг эвлийн хороо дэмжиж байна. За дөөхөө яасан? Энд л насаслаа ажиллахгүй багш. Өөрчлөлт хийх болох байлээ. Ах нэг үзээд хий да. Залхаас өдгөө хөн араас нэг тэр гэрнэ гэсэн юмсан байдгүй шүү. Юу болов аа уу? Ноцоос нь ажилддаг гинэ. Эх. Гэнэ атгчэр нь огт татахгүй багш.
ажиллахгүй л байна даа. Задл нэг гэрч нь одоо тэрэгч нь хөлдөцөрнө. Янда байж. Хөө яах юу байдгийн чамд нэг шинэ ноцоос байгаа тэрнийг л өгч хэж. За дөөмөн миний ноцоосыг авах та. За. Миний дөө 50 дөрөд халуун цаа байгаа дулаацаач. Зүгээрээ аха тэр хөлдчих ба. Ахан нацаа шинтэй байдаг хүү. Хэрэггүй хэрэггүй. Чадах юм аа чи. Би өөрөө тавьчих. Али бодлоо. За. Их баярлалаа. Зүгээр. Гүнэтгэ. Ингээ хаяа явчвал жом хойлоо тастаа тавиад өгч хэлтэ. Чадна гэж мэлээ чадах уу хоо. Ноцоосон тавьж чадахгүй жолоо чавьс. Нөгөө төлчний одоо гүнзгий бодол орчоод шинэ жилээ тэмдэглэх гэдээ хүлээж ядж байгаа. Дундаг аягүй бол олон төмн ажилд оролцсонгүй зэ мэлж чамддаг. Бошоо явъя. Гүйтэх бат. За дөхө. Баяртай. Бид нар явлаа шүү. Яваа яв. Манайхан сайхан бүжиглэж шүү. Ажи балтуугаар та бүжиглэж. Манай ялч залуу та их сайхан бүжиглдэг байсан. Эгч та бүжиглэж. Ажи та бүжиглэж. Одоо яах вэ? Өмнө нь хийх юм нэгэн уурсаар нэгэрэдэ. Удааны хэлт кимний гүй жоон цага гэрмийн аллава. Урхса босто дачмно хөдмэ Улам хойж хатуга тулцая Ох, за, баярий минь төргий Сайхан баярлцгааж байна уу хаа Сайхан баярлж байна За, ахнар минь мүжгэлцгээ Ийм хобхон дагтай Бид яваад бутага сатургүсэлч Яваад бутага Сайтны өргөдөн шатар гурван цаг орж ирлээ. Манай мэргэмэр чи ойж игөө шүү. Өвлийн өгөн аав нэрлээ. Үр хүүхдүүд бүр сайн байцгаа нөө. Сатлгүй хөрх айны урт замдаа сайтан баргаад болохын өнцөйтэй өрөөлийг өвгөн аавн дэвшүүлья. Эриэрон бат орош туга! Эриэрон гадда хаш туга! Алтын шар замын зоригт баатруудаа аз жиргалийнхэн билгийг түгээй. Ах тэврийн Ахмад жолооч. Айны буудлын ажилсаг сахуус Балдан байтан билгийн нөгөө. Аа, миний одоо мохтой танаастараа. Айны нөхтөн Алтайн руу. Ариг сархтад бол лацтай бөглөө. Донд хүмүүс ирж билгээ аваарай. За, ойлгоо. Адуугаа авна. Үсэрч. Одоо нэг хамжилт хараа. Усныткаса ядгүй мөнгөн хүн. Удахгүй хосороон болох сайхан хүүхэн. Чимгээ минь ирж билгээн аваа. Тулам дүрэн энийг илгийг тусархуу ясархуу тулгаахуу гардуулна да. Та гар үрэйчи. За, охтуд анастараа. Их байрлаа. За, отоо. Та үхэнд манай баргаадийн Ахмад гишүүн. Тав зурудгаар таван жилийн гавшгайч. Мэдэг хүү маа нэг авиасаа үзүүлнэгэ санж байна. За, отоо гэж. Ажа охим нь хуур аваад лдэ. За, баярлаа.
Зэгэрл цайхан мэргээд үйдэн гарнээдэн хамбарчу Асра дэлхи дайлы ханхэлгэн өтсэм шэчэн Арда тумны хэрэг цай тача вараган тэвэлтэг Аптэтэвэри хан тухэ айлэн дулам махэйя Бачин олдарты намы хан ачара дамай бутэлэнэ ондарчу вайдэг Дайяра тута тэвэлтэдэ маан Ауаа нүгучада татлага сайты, дастай начада татлага сайты, дарпан замданы харраа сайты, дасынган хандан итгэлэ сайты. Хам толлан таанырта, хамгий сайсы хам бухнэг, хүсэн яроя. Хэр зүүхо? За. Таамар хөдлөх гэж байна уу? Аа. Тийм ээ, одоо явлаа. Чолоо. Чи юм анхд тусуу? Дууста. Чи тэгвэл манай хар нэг ороод. Түрүүл. Энэ үчирх юм болно шүү. Би араас нь дагаадах юм. Та хайлах юм. Тэх. Энэ машин ирж байна. Орчин ч бидний шинжилэн сайхан тэн дэглэн шүү. 66-гийн жолооч хэмб. Би байна. Мач. Яат мо зэрдэг амтан байж чаа. Өөдгөө мо. Навш. Чада юу болж байна? Яа нэг нэ. Алчхаа. Юу болоод байгаа юм бэ? Харлаа. Эний яах вэ? Хээ гээд асуусан байж тээ. Алуу шарт тусмарсан халуу харцаагаад дулаалаа дараах. Чи энэ хөөг таньж байгаа бит? Танихаар орхов да. Өчигдөр хэн замд таралдаад би цоошин бензин оцсогс. Тэгчээд усыг усаар гэж болж явах шигтэй. Чи тэгээд шин жалаач нь мэдсээр байж тэрийг тавьж өчгөөд явж болсонгүй. За байцгаа байцгаа. Чи халуун биш ингээд холдоо дээр ороод ороод. Энэ хүн. Алуу. Багаад тусаа өдр гэрээс. Сайн байцгаана уу? Сайн сайн байна. Танай цуур гэж жолооч байна уу? Тэр бай. Аа. Сайн байна уу? Сайн сайн. Тань ятав дээр цахилгаан ирсэн байна. Дондгоо. Оо. Өвгөө. Ээ чи юм уу гэсэн байна. Одоо яах вэ? За чи чулууныг аваад иртгэн шиг хөдөл. За. Цаатхан чинь энэ тех ажлын хуса дууссан шүү дээ. За тэг хурдл. Чулуу. Чулуу, чи суурын кабин сууч. Ээжийнх нь би муудсан гинэ. Та хоёр тэгээд стад дээр очоод онгоцоор явсан дээр үзтээ. За, хөдөл хөдөл. Иртээ яв. Ээ, очлаарай. Гүйн чи овоо дохиод ашиг байсан. Арибтай газар хороод амдсангүй шүү дээ. Яарч яхуу тэгдэг юм аа. Би гэдэг хүн явж байдаг. Ерөөсөө хөдөө гадаа явдаг мэтэр болж өрөөл яасан юм. Мөн ээжим нөрдөө миний өвдөд заваад байсан биз дээ. Одоо ч эргэд тайрхангүй л ав ганцаараа хэцүүч байгаа. Ээ чиний ганцаараа байдаг юм уу? Заа, бараг л ганцаараа шүү. Манай садангийн нэг ахын цуглууд. Хүн ганцаараа хэцүү байдаг бол юм лээ дээ. Чи ер нь ээжийг дэгдэх байх байсан. Тэгий ч гэж боддог юм л та. Манай хэдэн хүүхдийн шоу гэж гориггүй шүү дээ. Ер нь манай ээж чинь хэрэгтэй хэрэггүй юмд оролцож хүний дургу хүргээд байж мэдэх хүн байгаан та. Намайг ийчин ч мэдэх чимх шүү дээ. Болч ирвэ. Чи ч ер нь номын дуу сонсож байхад гэмгүй хүн шүү. Чи үтэйс чинь хэрэ хэрэнийхээ харыг гайхав гэж болж байгаа шүү. Тэгснээрээ хүнэн байх шүү. Тэгтээ миний өвчин бол гаднаа юм да. Чиний өвчин бол дотор.
тол дотроос өтгөхлөр яг их чи мэдэн шүү дээ. Мэднэ. Харин ч мэдэн шүү. Энийг л би чамд хэлье гэж бодож байсан. Миний хүү яасан түргэн яваад ирвэ. Ээж нь хүүтэйг амьд уулзах чадахгүй нэ гэж айсандал цахилгаа явуул гэж хэлсэн. Ээж нь одоо аваа гайгүй. Тийм байна, царайсан ч гэсэн аваа байна шүү. Би ч явж дууссан шүү. Алтан гартаа эмч нар. Муу бэр маань. Ахтуугаас өөрцгөө болсон танай хамт олны ачаар л овоо өндийгэд байгаа нь энэ дээ. Миний хүүг нөгөө ярьжээс ажилч юу болж байна? Тэр явах байж. Явах байлгүй. Та энэ талаар санаа зовтолгүй дээ. Бүтгэл байх. Хөөба. А. За дохон. За яг хүүн ороо ирэх та. За яаж вэ? Ирэх хитэ ядрахан л ашиг. Гэтэ байгүй гэж хэлээ. Хүлээж бай. Бойно хэдэн бодлог авч гаргаал уу? Цаа чи аймгийн дарга нар. Онцгой комиссийн ирчихэд. Миний мэдлээс хэчирсэн хэрэг болоод байна. Тамигтач. За. Баярлалаа. Хөөе, дондгоо. Одоо энэ үсээ буулгах юм уу? Цаг зуурын бэрхшээлтэй байгаа газруудад хургуулах юм гэнэ. Төвөөс дарга нар ирчихэд бидэнтэй уулзах гэнэ. Хавг дүүрэн хаацтай, тал дүүрэн тоостай, таван шатны хурдны хайцагтай. Гэж байна. За тэгээ цаашаа. Бас тэгээ цаашлах юм бол хаддаг порхоовт аж гэж байгаа юм. Бас тэгээд хайчилдаг чэрэг үлтэй. Орой дээрэн онгорхойтой онгроо хүн барьвал оочдаг цэнхэрч гэж байгаа юм да. Наад чи магтаад биш бахан муусал юм аа да. Хэлсэн Монгол хүн унж авсан морь муулж байла да. Тийм эсвэл зүхвэ. Өө, гаргыл. Яв хаасал өөрч аргагүй боллоо. Анханасаа сайн уучраа гаргаад тайлбарлаж гуйсан бол явахгүй байж болох байсан байх л да. Гэхдээ ер нь ийм юм юм бол хариуцлага хэн хүлээх юм бэ? Энэ зам тулгаагийн тэрэгэл ав явж чадахгүй. За тэрэг нь явдгийг махи тулгаа өөрөө явж чадахгүй шүү дээ. Би үлдэхгүй. Би яагаад явж чадахгүй гэж бензин талон байхгүй шүү дээ. Бензин талон өгнө гэсэн. Зүтгээд л үзье нөхд минь. Гол нь энэ өндөр ачаатай хэцүү байна л доо. Тэрнээс биш яах. Таванаас айдаг жолооч гэд болцоо чаавэс. Нэрлэх үчин болд. Нэртэй даваанд хэрэггүй. Нэргүй хөдөлж яаж сандарч байснаа мартчихмааргүй ма. Маргаад яах вэ? Явах нь явцгаа, үлдэх нь үлд. Та бидэнтэй хамт явчихвал таны машин сайн. Даваан дайжгүй шүү дээ. Машин сайн гэдгээс муу ах чинь чамаар хэлүүлдэг юм дээр байгаа маа. За чи зүгээр хөдөлж үз. Намайг сургаж бай цаатуудаасаа хатарчхад төөрч хөвсгөн тарив да мэдв. Би чи яах вэ? Олонтойгоо явах нь дайгүй байлгүй. Харин таас Thank you.
болж ороод нэг яхан хөдлөөд. Яхан, яхан. Яра. Аа. Яраца. Тэр хөдлөх. Өнөр ирдэгштэй али? Тийм биштэй. Сайн байна уу? Оо, сайн байна. Та нар ясан удаа. Бид нар цаашаага суманд өвс өргөчөөд боцч явна л та. Аа. Нөгөө төл чинь хайцсан? Удахгүй араас ирнэ. Би шинэ машин авах болсон шүү дээ. Тийм үү? Баяр хүргэе. Баярлалаа. Согургоо үзгдээгүй үз. Саяхан энэгээр дайраад явсан. Хум маань байгаа юу? Мэдхгүй. Би өөрөө мөсөнд явахгүй л байгаа. Сайн байна уу тулгаа? Сайн сайн байна уу? Хоёулаа очиж үзэх үү? Харин ээ. Би жаахан ажилтай л байгаа юмсан. Өөсний ажил маань дуусч байгаа. Би мөд ирэхгүй байхаа. Чингээ чи хамт яваад ирэлтээ. Найз юм хийчлээ. Нэг нэмнэ. Айгу чи нацаны сөгөлдө. Чөөх. О, дараг ирлээ. О, дараасуу. За чи битгий тоглоод байгаа ч. За мөр аваарай. Чи чулуун мэдэг хоёр хайчаа. Гэрээсэн захиарээд тэр нэг аваад өрөөнд орно лээ. Хоёрт. Халуун дээр хоолунда идэдгүй юу хийж байгаа юм болоо? Би нэг гараад ирэв байц. Чи юу хийж байгаа? Явж хоол идэж. Гүй цаадах чинь.
Юу? Күйн чин юу болж байна? Аа, манахас сахай ирээд байх бах. Тэгэд? Чи энийг эндээс эхлээд уншдаа. Хоёр хүүгд маань чамайг аваа гэд дууддаг болсонд би баярлж байна. Чи минь л одоо нэрээ хичээж яваарай. Гүй тэгээ чи чинь одоо яаж өгнө нү? Чи намайг хоёр дагвар хүүхдтэй хүнтэй суулсан гэдгийг мэднэ хаа? Мэднэ. Тэр хүүхдүүд өнөөдрийг хүртэл намайг ахаа гэж дууддаг байсан. Чи энийг сонсдоо? Хүү маань эвлэлд эсэх гээд аавын намтар хэрэг болоод гэж нэх юм. Хоёр хүүгийн чамайг ааваа гэдэг болсонд би ч гэсэн баяртай байна. Эх тийм. Иймэрхүү юм аа бидэнд хэлж байл та. Бас хин хүнд хэлж болохгүй юм гэж баян шүү дээ. За за, энд яах вэ? Алив чиний өмнөөс идэж угаач. Ма. Чи надад итгэж болноо. Чулуунч бас эрэх шүү. За яв. Халай. За яв. Та наа идэж бай. Та чинь яава? Яадаг алдчихад байна. Энэгмөө зөвхөн таар харна хөөч гэсэн чинь жалган дэгүр харайлгаад. Байдгүй шүү, хамгийн баллчихлаа. Оо, сүйд болох шахч шүү. Энд чи үч гшээ. Мотор лапара тас явс. Бас энэ харалт. Хаа үсэрс. Яадаг шүү нэ. Муу ахчин ч баларч гүйцлээ л дээ. За, цай уу да. За. Чи яа цагаа аваад ирэв? Хайр ишл. Ганц ус юм алах юм. Маа мэдэ борч гэдэг. Зүгээр. Одоо тэгээд яах вэ? Харин л дээ. Чи юу ч гэсэн тэргээ энэгээр тойруул ячихад чиргүлт та тусгаад. За. Тэгтлөө чинь алдах ба. Аа. Миний энд бах байгаа шүү тааваад дээр. Хөө, талгаа. Миний дүү тэр өнгөрөөд утсан байх шиг найсулж ирээд чиргүлтээр гаргаа хийчих. За. Наашира
Заад өмн зам эвгүй байгаа. Чи энэ цуга жолоо барайд. Ах чин чив. Өөрийнхөө лайг өөрөө үрэх та. Хэнийг мүч хаммаас болж урвалрахлаа шүү. Гэж хаммаас чичтэй. Өөрөө солонч байх шүү дээ. Бригадын хэдийн манлайд нь манднаа гэж бодож явсан хүн. Одоо бүр эдмөрийнхөө баримтыг чирчхээд гэлдэрч явдаг. Манай хэдч надтай надгүй болоод л явчих болсон. Харин би яадаг бол та. Ах юу марат но? Толгой чи хэнийг чирчээ? Амьд үү? Алё. Сугар юм уу? Толгой. Сугар гэхэд чиргүүлгүй. Чиргүүл яаж вэ? Дангаа мөн үү? Гэн чиргүүл нэг дэ чингэрсэн болов? Э? Энэ чөтөл нөгөө чиргүүлж явдаг толгой хүү. Чирээд ирж явах шиг байна. Юу болж вэ? Зөвдөө. Манайхан дэрж ин. Гүнжээ. Манай толгой их хүн болсон байгаа биз? Эй, хүн өсөж эсгий сонногддаг юм дээр хөрхи. Арху. О, ара. Сайн байна уу? Гү танахаа яачих вэ? А, ирчихэд яваа. Аа. За, тэгэхээр би баригадаг ажлын тухай ямар танилцуулсан. Ороо гэж яаш. Удахгүй саяхан. Салман татыг авах тогж байгаа огшоо. За сайн уу, за сайн уу. За суусга сайн тунгуу суусга. Хөөе, баригдан дараа. Ийшээ суу шүү. Маш их. За. За нөхдөө. Зэрэг. Омамерас. Аа, хөтлийн дундаас. Манай энэ оны баазын авраг төрсөн гэдгийг урчлаад хэлчихье гэж бодож байна. Баазын өдөртлөг Эски хаан өмнөөс та бүхнийг төлөөлж сугар аврах та баяр хөөрөх нь зүйтэй гэж бодож байна. Баяр хөөрөх. Баяр хөөрөх. За тэгэхээр саядны баригад болноо гэхэд яам тамгын газраас өчнөө олон шалгалт шүүлэг ирнэ. Бид тэгэхээр өөрсдийнхөө ажлын амжилтыг удирдах та зөв зүйтэй танилцуулах хэрэгтэй байна шүүд. Тийм учраас би та бүхнийг урьсан юм. Баригад яаж л ямар шуу байна? Ни нүгөө ярилцлага юу таньч? Алдаа дутагдал юу байна? За хэнд ямар санал байна? За ярилцгаа л таньч. Санал гомдол гэдэг юм одоохон даалгаа. Ер нь бид манай баригадынхан баазынхан захиргаанд их баярлж явдаг аа. Илэрхийлж байна. Ийм шүү дээ. За өөр хэн санал байна? За авраг эхэл. Баазын удирдлагад их баярлалаа. Гэвч би өөрийгөө баазын авраг болох болог байх гэж бодож байна. Юу гэнэ? Үчи ч одоо юу яриад байна? Наадах чи юу гэсэн үү? Чи бодож ээж яриарэ? Би бодсон. Урт замд их чин бодлоо. Их зам, их ажил. Олон сайн хэд гэдэг чинь хүний сэтгэлийг ариутгах гэж үний юм. Миний явсан 5 км бол яг хөрсөн байж болох юм аа. Гэхдээ амжилт гэдэг чинь өөрөө шилжэлтэй байж болдгоо юм байна. Би бас өөрийн гэсэн бодолтой хүн. Тэр бодолтой би хүрээгүй байна.
хачин болохын шивдэ аа. Зураа. Би чамайг ийм хэлнэ гэж огт бодсонгүй шүү. Тэр авраг гэдэг цолой чинь би чамд өгсөн юм биш. Манай баазын захиргаа шийдсэн юм. Өгчөж болсон юм. Авчиж болохгүй л гээ. За за. Энэ яах вэ? Хон хүний асуудал. Харин одоо бригад ажлын тухай ярилцъя. За. Дандаг дарга ярья. За. Тэгэхээр бидний 5 жилийн хөдөлмөрийн үр дүн дүгнэх цаг боллоо. Бид энэ хугацаанд саятан баригад болох зорилготойсон. Манай хамт олон өөрсдийн авсан үргэн ирви дэрвихээр зүтгэж байж бийлүүллээ. Иймд ч бид өнөөдөр саятан баригад гэдэг өндөр нэр хүндийг хүлээх болоод байна. Баригад ийм ан ажлыг баазын захиргаа их өндрөөр үнэлж байна. Ядад эхлээр цаашид тавих зорилтынхаа талаар ярилцсан зүйтэй гэж бодож байна. Даргын хэл зугаатай санал нэг байна. Нэмж хэлэхэд авсан үргээ хугацаанд нь амжилттай биелүүлсэн болохоор дараачихан үргээ амлалтыг хэлэлцүүл яасан юм бэ? Над хэлэхгүй байна. Бид саятны үргээд 2 дахь үргээ авах гэж байгаа нь сайхан эргэлдэв. Гэвч бага цаг алдаа байна. Энэ алдаагаа яаж засах вэ гэж ярилцах нь зөв болов уу? Бидний дунд баригадынхаа төлөө, нүхтийнхээ төлөө санаа тавьдаг хүн байсаар байна. Би та бүхэнд баярлж явдаг. Та бүхний хүчинд би жолооч болсон. Үнэхээр баярлж явдаг. Тэгээд ч би өөрөө сайн жолооч болчоод ингэж ярьж байгаа юм бишээ. Намайг зөв ойлгоорой. Манай талгаа сая их зүй юм ярьлаа гэж надад бодогдож байна. Би ч бас алдаа гаргаж байсан үнэ. Энэ дутагдлаар засч чадна гэдгээ алтан шар замаан барьж тангараг л. Гэхдээ нөхөд минь хүн гаргасан дутагдлаа бусдаас хамт олноос нь нууж болдгол байх. Харин өөрөө өөрөөсөө хизээш нууж чадахгүй гэдгийг л ойлгоцгоо. Дуу хусан байдгүй. Баяр хөргөө сайтан баригад болсон. Баярлалаа. За маныг барьж. За тэгээ залуу хүний аз гэж ангидаа юм да. Хамгийн түр ахтайгаа таарлаа. Би сайтан баригад гэдгийг чи мэдэж өгнө. Таанар энийг хараач. Зураг сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? За баригадынхаа шилжилт дараалал зогсооч. Би одоохон агаа болгаад байна. Sarli yung gibo na,
Oh,